Hi guys, өнөөдрийн бичлэгээр Chips Challenge гээд шоо дарангуутаа тэр гарсан тоогоор нь зураас зураад байдаг тэрийг хийх гэж байна. Тэгээд найзтайгаа хийх гэж байна. Тэгээд одоо та нарт хийж байгаа юм та харуулъя. Би бол самбар дээр хийсэн байгаа надад. Өөр том цаас болдог. болохоор эргүүлсэн байсан юм. Тав тавлаа. Яа, би бичлэг рүүгээ харж байгаа болохоор яаж чаддгүй. Аа, ямар далийн юм зурд юм бэ? Хэд байсан бэ? Тав уу? Дөрөв. Тав л гэсэн шүү дээ. За. Нэг чипс. 6. Ямар азтай байна. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав, зургаа. Яа, хоёрыг идсэн. Би азтай байна шээ. Өө, юу гараад ирчвэ? Өө, энэ реклам гардаг байсан юм уу, guys? Би нэг реклам гардаг гэж бодсон шүү дээ. За, одоо яах гэж байна? Реклам нь яаж байна? Тэгээд түр реклам дуусгаад яа. Хоёр. Өө, за боллоо. За, болцоо. Ингээд. За, манайхаа бичлэг нь дуус. Юу нэг вэ? За, манай найз нэг боллоо. За. Мэ. 6 1 2 3 4 5 6. Яа, найз зүгээр аймар идэж шít. Чамайг бүлтэк гэж дуудана ер. За. Битгий нэг бочоосай. Яа, үдэж байгаа юм шиг хоёр буух юм аа. Нэг, хоёр. Биш ээ. Би сая яг Идээч. Оо, хэд зурснаа. Мэдэхгүй байна. Дөрөв. Энэ цэгээр нь штэ. Нэг, хоёр, гурав, дөрөв. Найз нь туруулж да. 6. Нэг.